Хавьгаа санд юм байна. Одоо жоо ярих жоо хэцүү болохоор мэн би хүмүүс баяр хаа. Оргил ахахаас гоёотой тэмдэглэх гээд гарч ирлээ. Оо, одоо гарч ирж байна. За. Тэгээд их оргил ах маань гараад ирлээ. Тэгээ баяр хөөх гээд Spark-ийн багийнхаа тэгээ бага төлөөлөөд би ирсэн байна. Түмэн олондоо хайрлагдаж төр тулстай хүндлэгдэн гавьяа тамирчин болсон шавьлаа. Баяр хүргье. Тэгээ багтаж байна. Юуны өмнө сэтгэлээ хуваалцахгүй юу та гоё. За, тийм. Энэ сайхан өдөр ийм шагнал очоод баяртай байна тийм. Сая бол их эзэн Чингис хааныхаа хөшөөнд хүндэтгэл үзүүлж байна. Тэгээ бид нар ч одоо ийм сайхан тэнгэрт одоо ивэгдсэн сайхан улс шүү дээ. Тэгэхээр ийм сайхан төвхтэй хүний улсын иргэн байна гэдэг бол үнэхээр сайхан тийм. Ийм сайхан том өвдөж үр дүн болж явж байгаа нь бол үнэхээр гайхалтай. Энэ мэдээг анх сонсоод танд ямар санагдчихв? Гоё тамирчин болно гэдэг. Тэгээд юунаас ярихад тэгээд их сайхан л байна шүү. Монголын ард түмэнд хандаж та юу гэж хэлмээр вэ? За, тэгээд бүгдэнд эрүүл нэг хамгийн сайн сайхан хүсье. Тэгээд бүгд спортоо хичээлээ сайхан эрүүл байцгаараа. Тэгэх юм бол тэгээд бүх юм аяандаа сайхан болно шүү гэж хэлье. Тий. Таны хувьд өчигдөр гэр бүлийнхаа зургийг нийтлээд те одоо цаг хугацааны талаар хэлсэн байсан. Энэ талаар ярихгүй юу? Энэ хавьгаа санд юм байна. Одоо жоо ярих жоо хэцүү болохоор мэн би хүмүүс баяр хаа. Аав нь тэнгэрээс хараа баярлж байгаа хаа.